How are you? Good afternoon. Good afternoon. How are you? I am fine. How are you? I am fine, thank you. What is your name? My name is Namon. За, манай сургууль дээр хүн болох багасаа гадаад хэлний төгсөл маань 6 багшийн бүрэлдэхүүнтэй 206 хүүхдэд суурьтай анхан шат, суурьгүй анхан шат гэсэн ангиллаар 4-р сарын 2-ноос сургалт үйл ажиллагаагаа зохион байгуулад явж байна. За, тухайн сургалтанд маань 3-аас 5 дугаар ангийн сурагчид амжилттай хамрагдаж байна. За, ерөнхийдөө тухайн сургалт маань хичээлээд ингээ 2 дахь жилдээ явж байгаа. Ерөнхийдөө суурьтай анхан шат маань 5 дугаар ангийн сурагчид 2 дахь жилдээ хамрагдаж байгаа учраас хүүхдүүдийн мэдээж нөө хэл сурах сонирхол бол нэмэгдсэн. А мөн 2 дугаар гэх юм бол төлбөртэй сургалт маань бол бас төдийлөн өндөр төлбөртэй байдаг учраас эцэг эхчүүд маань хүүхдүүд бас бүрэн хамруулж чаддаггүй. Тийм учраас тухайн төсөл маань бас сургалтын уян хатан төлбөртэй байгаа учраас эцэг эхчүүд маань бас илүү түлхүү хүүхдүүдэд хамруулж өгч байгаа нь бас багш бид нарт бол маш хэрэгцээтэй зүйл болоод байна. Okay, please read the word. Apple. Jelly. Snake. Duck. Grass. Moon. Okay, now please tell me the sound. C. Sound. K. K. Cat. L. Lion. R. Rocket. За, мэдээж хүүхдийн нас сэтгэхүйн онцлогт тохирсон тоглоомын арга дээр суурилан зааж байгаа. А мөн олон талт сургалтын агуулгаар бол хичээл үйл ажиллагаагаа зохион байгуулж байна. Сургалт маань бол бас нэлээдгүй багш хүний хувьд өнцгөөс харахад бол мэдээж багшийн нийгмийн асуудлыг бол нэлээд дэмжиж өгж байгаа нь бас бид бүхэнд бол хэрэгцээтэй үйл ажиллагаа болж байгаад нь баяртай байгаа. Мэдээж нөө хүүхдүүд маань орчин яг нөгөө өөрийнхөө хөрсөн дээр тэгээ бас өөрийн гэсэн багштайгаа байгаад нь хүүхдүүд бас илүү нээлттэй өөрсдийгөө их хөгжүүлж байгаа. Сайн байна уу? Намайг Тэмүүлэн гэдэг. Би Хан уул цогцолбод сургуульд сурдаг. Би англи хэлд яваад надад их сонирхолтой санагдсан. Манай багш их сайхан сэтгэлтэй хүн. Тэгээд би багшдаа их хайртай. Тэгээд сайн суралцж байгаа. Би англи хэлд яваад хүний нэр асууж, өөрийнхөө насыг хэлж үсэг сурж байгаа. Би том болоод Англи руу явах гэж байгаа болохоор англи хэл сурах гэж шийдсэн. За, Хан уул сургууль дээр бол 6 багшийн бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа. Англи хэлний багш Болор Чимэг, Ариуна, Оюунтуул, Мөнх Цэцэг, Дөлгөөн, Удал Цэцэг гэсэн багш нар бол 7 хоногт 3 удаа Мягмар, Лхагва Пүрэв гаригуудад хичээллэж байна. 3 дугаар ангийнхны хувьд бол бас яг нөгөө англи хэл сурах болов яах бол гэдэг бас асуудал гарч исэн л да. Тэгээ яг ингээд тухайн нөгөө одоо хөрсөн дээр маань ингээд сургалт маань хэрэгжээд ирэхэд 3 дугаар ангийнхан маань илүү одоо сурах хүсэлтэй, айгуу одоо нөгөө тоглоомын арга дээр өөрсдийнх нь нас сэтгэхүйд тохирсон арга барилыг ингээд хэрэгжүүлээд явж байгаа учраас хүүхдүүд маань бол маш сонирхолтой, сурахад өөртөө итгэлтэй, чанга тод ярих гэх мэтээр бол хичээлдээ бол идэвхтэй сайн оролцож байна. Мэдээж хүүхдүүдийн хүсэл эрмэлзэл маш өндөр байгаа. Тэгээд тухайн нөгөө нэг нас маань өөрөө заагдсан. А бас бусад нөгөө нэг хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа учраас нөгөө нэг давхардах тоо маань жоохон их болоод харагдаад байгаа. P P O orange N nest M moon L lion K key J jelly E iguana Q cloud R rocket. S T A umbrella. V van. W watermelon. X xylophone. Y yo-yo. Z zebra. Okay, thank you.